Одоо жорлонгоо өөрчлөгээд ярих юм бол бид энэ гурван төвшөнд ярина. Том жорлон, дунд жорлон, жижиг жорлон. За хүмүүс бол парта байшинд амьдраад паалантай жорлонд бийцэж байгаагаа хүмүүс айгүй жорлонгоо өөрчилсөн гэж бодоод байдаг байхгүй юу? Жинхэнэ бол тэд нар парта байшиндаа суугаад том жорлонлуул шээж байгаа байхгүй юу? Том жорлонлуул бийцэж байгаа. Тэгэхээр тэр бидний урсаад орсон том жорлон маань Улаанбаатар хотын цэвэрлэх байгууламжийн дээр очиод үнхийн үнэртэй байна гэдэг чи юу гэсэн үг вэ? Тэр жорлон бас муу явж байна, муухай жорлон болцсон байна л гэсэн үг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр бид нар энэ яахаараа энэ жорлон бол цэвэрхэн байдгийг, яахаараа гоё байдгийг, яахаараа муухай байдгийг энийгээ бид нар ойлгож авахгүй бол жорлонгоо өөрчилж чадахгүй нэ. За тийм учраас бид нар хамгийн түрүүнд хамгийн том жорлонгоосоо эхлэе. Өнөөдөр та бүхэн тийм ээ компани дээрээ ирээл сайхан палантай жорлонд бийцэж байгаа. Гэхдээ тэр жорлонгийн чи бүх зүйл том жорлон руу явж байгаа. Улаанбаатар хотын цэвэрлэх байгууламжийн жинхэнэ цэвэрлэгч нь хэн бэ гэж та нар асууж үзсэн үү өөрсдөөсөө? Хэн байдаг вэ? Та нар хэн гэж боддгоо жинхэнэ цэвэрлэгч нь? Цэвэрлэх байгууламж нь өөрөө цэвэрлэгч гэж үү? Тэр цемент үү? Цемент цэвэрлээд байгаа мó? Өөр. Хүн цэвэрлээд байгаа мó бидний баасыг? Хүн очиод баас шээсээр нь ялгаал ингээд цэвэр ус олгоол тий? Хүн цэвэрлээд байгаа мó? Ус бидрийг цэвэрлээд байгаа мó? Усан зайлж угаагаал тэгэл болчихж байгаа мó? За яг жинхэнэ цэвэрлэгч нь бол тэр хүн хэлээд байна. Бактери гэдэг юм байт юм аа гэд. Үнэхээр жинхэнэ цэвэрлэгч чинь цэвэрлэх байгууламжийн дотор амьдарч байдаг, өсөж үржиж байдаг. Бидний орсон бааш шээс болгоныг ус болгож салгаж өгж байдаг жинхэнэ цэвэрлэгч нь бол бичил биетэй байгалийн заяасан байгалаас заяасан амьтад байт юм аа гэж. За энэ бичил биетэй зүйлүүдийг хүмүүс хаанаас олж аваад энэ цэвэрлэх байгууламжийг байгуулчдсан болоо. За тэгвэл энэ талаар хэдүүлээ зүгээр ганцхан дэлхийн байгалаа бодъё. Дэлхий дээр хэдэн сая жил амьдрал байсан бэ? 1.5 тэрбум жил байсан ч гэдэг үлээ. Амьдрал байсан цагаас эхлээл юу үүсэх вэ дэлхий дээр? Хог хаягдал үүснэ тийм үү? Энэ хог хаягдал чи үеийн үед үүснэ, үеийн үед үргэлжлэнэ. Тэр хог хаягдлыг үеийн үед цэвэрлэнэ. Онгон дагшин богд хаан уул биднэрт өвлөгдөөд иржээ. Энэ богд хаан ууланд амьтан байсан уу урд нь? Байсан. Үхсэн үү, үргэсэн үү? Сая жилийн турш тийм үү? Тэгсэн мэтлээ яагаад өнөөдөр хог байхгүй юм болоо? Яагаад ийм гой богд бол биднэрт ирсэн юм болоо? Яагаад гэвэл байгаль өөрөө өөрийгөө цэвэрлэдэг юм а гэж байна. Тэгэхээр байгаль дотор тэр орж ирж байгаа хогийг байнга цэвэрлж яадаг зүйлийг тэр байгалийн янз бүрийн төвшний амьтад нь идэж устгаж өгч цэвэрлэдэг. Том одоо амьтан өнгөд өгцөн байх юм бол тэрийг чонон нэдээд цэвэрлчин, чонноос үлдсэн юм ин хэрэг нэдээд цэвэрлчин, хэрээнээс үлдсэн юм ин хулган нэдээд цэвэрлчин, хулганаас үлдсэн юм ин өт хорхоо идээд цэвэрлчин, өт хорхооны цэвэрлж чадахгүй юмыг цэвэрлдэг илүү нарийн цэвэрлэгч нар нь тэр бичил биет бактериуд байгаа байхгүй. Тэгэхээр цэвэрлэх байгууламжийн дотор юу байна вэ гэхээр хэдэн сая живэ олон төрлийн бичил биетнүүд байна. Энэ бичил биетнүүд үргэлж амьдарч, үргэлж идэж уужээж, үргэлж цэвэрлжээж манай одоо бидний гаргасан өнөөдрийн бохирдол туул гол руу орохдоо арай жоохон цэвэрлэгдэж орох хэвээр. Тэгэхээр өнөөдөр туул гол руу бохир ус орж ийн гэдэг чинь юу гэсэн үг вэ гэхээр цэвэрлэх байгууламжийн дотор байгаа цэвэрлэгч нар сүрдсэн байна, устдсан байна, байхгүй болцсон байна. Тэр бичил биетүүд өгчжээ гэсэн үг. Яагаад тэр бичил биетүүд өгчж байна вэ гэхээр цэвэрлэх байгууламж руу бид нар буруу хог хайдаг. Химийн хортой хог хаягдал хайдаг. За та нар шунхлаа компани ажилтнууд та нарын ажилдаг ажлын байранд бол цэвэрлэх байгууламжийг бохирдуулдаг хамгийн том хор байдаг. Юу гэж бодож байна та нар тэрийг? Газрын тос. Газрын тос. Газрын тосны бүх бүтээгдэхүүн, нефтийн бүх бүтээгдэхүүн цэвэрлэх байгууламж руу орох юм бол энэ бичил биетийг бол сүрүүлж хяруулж устгадаг. Ийм учраас бид нар хувц хонор бензин тос боллоо. Энд тэнд бензин тос боллоо гэх юм бол бензин тостой зүйлүүдийг бид нар өөр савнд угааж явах хэрэгтэй юм байна. Тэрийгээ бид нар саарамгжуулж явах хэрэгтэй юм байна. Тэгжээж угаац руу гасгах хэрэгтэй юм байна л та. Тэрээс шууд ингээ аяг угаадаг, юу яадаг, жорлонлынхаа ус руу шууд ингээ бензин тостой ус асгаад байх юм бол шууд тэр цэвэрлэх байгууламж байхгүй болдог. За би Улаанбаатар хотын баг бүх цэвэрлэх байгууламжаар явж үзсэн. Хог хаягдлын тухай хууль хийж байхдаа их хурлын гишүүн байхдаа хамгийн гой үнэртэй цэвэрлэх байгууламж найрамдал цуслан буйн тухайгийн цэвэрлэх байгууламж хоёр байсан. Яг бол хамгийн их амьд бактеритай, хамгийн олон төрлийн бактеритай байсан. Тэд бүр анхлын өндөр үнэрттэй юм билээ. Найрамдал цуслангийн цэвэрлэх байгууламжаас бүр сарнаа шиг өнөр үнэртэнэ. Ямар гой өнөр үнэртдэг гэж яг гэвэл байгаль нь тэрийг маш сайхан цэвэрлж байгаа. За тэгсэн чинь буян тухайгийнхаа юу гэж хэлсэн бэ гэхээр за нисгийнхэн бензин шатхуунаа алдагдуулах юм бол
ганцхан өдрийн дотор манай цэвэрлэх боломж өмхий болдог гэж ярьжсэн. Дараа нь тэр өмхий үнэрийг нь болиулж нөгөө гормоор нь тэмээ ажилуулахын тулд илүү олон бактери шинээр гаргаж ирэхийн тулд бид нар маш их хөдөлмөрлөдгөө гэдэг чинь. Тэр хүмүүс бол цэвэрлэх байгууламжинд ямар үүрэгтэй байна вэ гэхээр цэвэрлэх байгууламжийн дотор байгаа бичил биетнүүдийг амьд байлгахад үүрэг хүлээдэг байхгүй юу? Өсгөж үржүүлэхэд үүрэг хүлээдэг. А жинхэнэ цэвэрлэгч нар нь бол эднэр. За тэрний дараа хэдүүлээ септик танкны тухай ойлголт авах хэрэгтэй. Хүмүүс бол септик танкийг энд тэнд хэрэгэлдэг. За хамгийн муу буруу хэрэглээ бол юу вэ гэхээр бензин шатхууны йонксоор цэвэрлэх байгууламжийг хамгийн буруу. Яг л септик танк гэдэг маань юуны орчин бэ гэхээр яг нөгөө том цэвэрлэх байгууламж шиг бичил биетэй бактериудыг амьдруулдаг орчин байхгүй юу? Хүн харахад зүгээр ингээ йонкс руу ингээд угаац ороод байгаа юм шиг. А гэтэл жинхэнэ дээрээ септик танкны чи ёроолд юу байдаг вэ гэхээр тарганы хөрөнгө шиг энэ бичил биетнүүд амьдраа байж байгаа тийм лагтай байх хэвээр. Тэр лаг руу бид нар бийдсэн. Тэр лагын дотор энэ нөхөр үржин үржээд энэ бааш хэсэг маань задалж идэн. Задалж идээд тэрийг гадагш нь гарахтаа цэвэр ус болгоод гаргаж явах хэвээр. Тэгэхээр септик танкны ёроолд бол амьдрал байх хэвээр гэж байгаа учраас тэр амьдралыг өхүүлдэг химийн будагны савнд юм уу? Эсвэл бензиний савнд юм уу? Эсвэл газрын тосны савнд септик танк одоо тийм савар септик танк хийж болохгүй нэ. Тэгэхээр та нараас биш шунхлагийнхнаас хүмүүс айгуул бензиний йонкс худалдаж аваад септик танк хийждэг дээ. Тэгдэггүй юу? Тэгдэг тийм ээ. Тэгэхээр тэр бол хамгийн буруу. Яагтвэл ядахтаа йонкснд хийх гэсэн бол ядахтаа ус зөөдөг йонкснд хийж явах хэрэгтэй. Бензиний савнд хийж хэрэгсэ болохгүй. За би та нарт ганц зүйл асуу. Та нар дотроос тарг бүрж үзсэн хүн байна уу? За гараа өргөч. За таргийг юугаар бүрдэг вүлээ? Хөрөнгөөр бүрдэг. Хөрөнгө гэдэг нь юу байдаг вүлээ? Тарг өөрөө л байдаг шүү дээ, тий? Таргны нэг хэсгийг аваад сүйтэй холиол дулаахан сайхан байлгах хэвээр сайхан бигнэж ороогоол тэгээ дулаан газар тавиад тэгээ хэсэг удасны дараагаар дулаан орчинд нөгөө тарг маань бүрлдээд ингээ илгэн тарг болчдөг, тийм үү? Тэр юу гэсэн үг юм бэ? Тэр таргийг бүрнэ гэдэг чинь тэр тарг дотор байгаа бичил биетнүүдийг бид нар амьдруулж байгаа байхгүй юу? Сүйтэй амьдруулаад. Тэр бичил биетнүүдийг чинь дулаахан орчинд амьдруулахаар нөгөө бичил биетүүд чинь өсөөд үржээд сүүгээ тэр чигээр нь эзлээд сүүгээ орчноо эзлээд ингээд тарг гэдэг илгэн тарг гэдэг юм бүрлдэж бий болж байгаа. За тэгвэл септик танкийг яг таргны хөрөнгөөл бодчих. Септик танк бол тарг бүрдэг орчингээл бодчих. Тэгээ энэ дотор бид нар юу оруулах хэрэгтэй вэ гэхээр таргны хөрөнгө шиг ашигтай бичил биетийг хөрөнгө олгоод дэвсээд өгөх хэрэгтэй. Дээрээс нь бийцэх болгонд орж ирсэн тэр ялгцыг септик танкын доторх ашигтай бичил биетүүд идэж устгаж цэвэрлэж өгөх хэрэгтэй. Хэрвээ септик танка зүгээр сайхан танк хийгээд булчвал эсвэл өвөл нөгөө ашигтай бичил биет нь үхцсний дараагаар хавар сэрэнгүүтээ газар гисний дараагаар нь ашигтай бичил биетийг нэмж хийж өгөхгүй ингээ хайчвал септик танкын дотор угаацал цуглараад байна. Муу угаацал цуглараад байна. Цэвэрлэгдэхгүй. Тэгээ хайлж гарахтаа бохроор хайлж гарна. Тэгэхээр зэрэг бид нар септик танк гэдэг сонголтыг хийх юм бол технологийн сонголтыг хийх юм бол ямар арчилгаа хэрэгтэй вэ гэхээр энэ нөхөр дотор ашигтай бичил биетийн хөрөнгийг байнга байлгаж явах хэрэгтэй, байнга амьд байлгаж явах хэрэгтэй гэдэг ийм сонголтыг хийж байгаамаа. За одоо хэдүүлээ нөгөө нүхэн жорлон руу орё тийм ээ. Одоо бидний гэрийн жижиг жорлон. За жижиг жорлон дээр бол манай нутгийн шил цангаас гаргасан жорлонгоо өөрчлөө гэдэг номд бол 17 төрлийн жорлон орсон байна. За энэ 17 төрлийн жорлонгоос 5 төрлийн жорлон өтгөн шингэнийг салгадаг жорлон орсон байна. Та нар өтгөн шингэнээ салгаж бийцэж үзсэн үү? Амар хэцүү шүү дээ. Нэг жорлон дээр өтгөнөө бийцээд нөгөө жорлон дээр шингэнээ бийцэж үзсэн үү? Одлоо тэгж явахгүй. Тэр чинь нэг суудал дээр л гарна заа юу. Нэг суудал дээр шээсэн нэг нөхөр гараад өтгөн нэг нөхөр гардаг. Тийм жорлон хийгээд байна. Тэр ийм жорлон байдаг юм байна. Өтгөн шингэнийг салгадаг жорлон. За жишээлбэл энэ цэнгэр жорлон, тэнд байгаа цагаан жорлон дээр цаана байгаа ногоон жорлон. Энэ гурав болвол өтгөн шингэнийг салгаад өтгөнөөр нь үрцтэй нийлүүлээд бордооны түүхийд гаргадаг жорлон. За бордооны түүхийдийг бол бид нар гэртээ гаргахад бол болно. За харин одоо жишээлбэл Шунхлагийн бензин шатхууны станц дээр автобус 4 хүн ирээл бүгдээрээ бийцсаад бүгдээрээ бордоо гаргаад өгнө гэвэл тэр айгүй хэцүү. Дорн дүүргэн хийчин. Тэгэхээр бордооны жорлон бол ихэвчлэн бага оврын бага хүчин чадалтай одоо маш сайн одоо тэр бордоогоо зохицуулж чаддаг газар их тохиромжтой. А яг ингээ нийтийн хэрэглээнд бол бас тийм ч тохиромжтой биш. За ийм нэг 3 жорлон байна. За тэр дунд байгаа тэр хар хантай жорлон байна. За энэ бол төмөр савтай өтгөн нь бол төмөр сав руу орно. Тэгээ хатаагч
зүйл дээрээс нэмж хэрэглэнэ. Өөрөөр хэлбэл элс байж болно, үнс байж болно, шохоо байж болно, хуурай хатсан навч байж болно, үртэс байж болно. Ерөөсө бийцлаа дээрээс нь хатагч бодис нэмж явах хэрэгтэй. За ингэснээрээ яах хэрэгтэй гэхээр нэгдүгээрт үнэргүй болох хэрэгтэй. Хоёрдугаарт хатсан орчинд бол баасан дотор байгаа бактериудыг үржүүлэхгүй гэж байгаа. Өвчин үржүүлэхгүй л гэж байгаа. Ингэж нөгөө нэг хатааж агаад шээс нь бол тусдаа өөр тал руугаар савирч гоожоо тэрлүүг газрын гүн рүү шингэж болно. Эсвэл шээсийн тусад нь аваад шээсээр нь бордоо хийж болно. За ийм жорлон. За тэр цагаан савтай жорлон бол ёроол нь ингээ буусны жигнөр шиг цоорхоонуудтай тийм сав байгаа байхгүй. Тэгээ ёроолынх нь доор тэр шээсэн доошгоо гарах газар нь шээсэн шүүлтүр хийгээд өгчин. Ээлс хайргаар шээсэн шүүчин. За харин савн дотроо юу хийх вэ гэхээр хамгийн доор нь хар шороо хийж өгнө. Хар шороо буюу ширэг хийж өгнө. Тэгээд бийцснийхаа дараа тэгэл атга хар шороо хийгээл энэ атга хар шороо хийгээл энэ. Тэгэхээр зэрэг энэ цагаан савтай жорлон бол явандаа бол юу үйлдвэрлэдэг жорлон бэ гэхээр хар шороо үйлдвэрлэдэг жорлон. Хар шороогоор хар шороо үйлдвэрлэдэг жорлон. Тэгэхээр зэрэг хар шороо гэдэг чинь өөрөө яадаг орчин юм бэ гэхээр маш их нөгөө бичил биеттэй орчин баггүй юу? Нөө байгаль өөрөөгөө цэвэрлж яах гэж би түрүү яриадсан шүү дээ. Тэр байгалийн хамгийн гол цэвэрлэгч нар чинь хаана амьдардаг вэ гэхээр хар шороон дотор амьдардаг. Тэр нугын ширгэн дотор амьдардаг баггүй юу? Ерөөсө хаана өвсний үндэс байна, тэнд хар шороо байгаа. Хаана ургамал ургаад тэр үндсэн доошогоо салаалж байна, тэр бичил биеттэй орчин бий болж байна гэсэн үг. Тэгэхээр зэрэг хөрсний дээдлэлт нь биш, яг доотлолт нь нөгөө байгалийн цэвэрлэгч нар чинь амьдраад байгаа үстэй тийм ээ. Тэгэхээр тэр байгалийн цэвэрлэгч нарыг авчраад савн дотроо хийгээл бийцсаал тэрийгээр хучаад ахаар хар шороо үйлдвэрлэдэг жорлон гарч ирж байгаа. Тэгэхээр энэ 5 жорлон бол 3 нь био бордоо үйлдвэрлэхэд зориулсан жорлон, нэг нь хатаагаад бор шороо гаргахад зориулсан жорлон, нөгөөх нь хар шороо үйлдвэрлэхэд зориулсан жорлон байна. Тэгэхээр бидний баасаар юм 3 төрлийн юм хийдэг. Өтгөн шингээ ялгадаг жорлон энд яваад байна шүү дээ. За ингээ өтгөн шингэнийг ялгалаа гэж бодъё. Савн дүүрлээ, хайчих вэ? Хайчих вэ? Одоо өнөөдөр өтгөн шингэний сав дүүрэх юм бол та нар хайч болох уу? За соруулахгүйгээр зөв хуурай харан дүүргэлээ л дээ. Одоо жишээлбэл шээс баасаа ялгаад газар тарил нь ах уу тэр чинь хэн ирж ах уу танаа хашаанаас? Гарн нийлүүлэгч авахгүй нэ тий? Хэн ч ирж авахгүй байгаа шүү дээ яг үннийг хэлэхэд. Тэгээ яагаад ингэж био жорлонгууд энэ тентхийн төслийн жорлонгууд энэ тент очиод төгжигдээд байна вэ гэхээр нөгөө савн дүүрэхээр авдаг газар байхгүй учраас төгжигдээд байгаа байхгүй юу? Гэтэл дэлхий дээр юу болж байгаа нөхөр өтгөн лагийн бизнес гэдээ бүхэл бүтэн салбар бий болж байгаа юм байна. За энэ салбарын одоо жишээ нэг 2 жишээ тэнд байна. Тэнд нэг контейнер шиг зураг байна уу? За энэ бол Аляск мужийн Америк нэгдсэн улсын Аляск мужийн нэгэн тосгоныхан бүгдээрээ өтгөн шингэнээс салгадаг жорлонтой болоод тэгээд тэр нөгөө мөнх цэвдэхтэй мөстэй газар учраас газар ухаж жорлоо хийж болдгоо. Тэгээ бүгдээрээ яаж шийдсэн бэ гэхээр тосгоноороо шийдээд за бүгдээрээ өтгөн шингэнээс салгадаг жорлонтой болъё. Тэгээ бүгдээрээ өтгөнөө нэг компанид нийлүүлээ гэд ганц нийлүүлэгч компанитай олж авсан. Тэгээ тэр компани энэ контейнер шиг ийм газар жижиг үйлдвэр ажилуулад айлуудаас ирсэн өтгөн септик танкны лаг цэвэрлэх байгууламжийнхаа лагуудыг нийлүүлээд ингээд шатаадаг ийм одоо жижиг үйлдвэр байгуулсан байна. За энэ контейнер дотор байгаа жижиг үйлдвэрт бол өтгөн лаг шатаад юу болж хуурах вэ гэхээр био нүүрс гэдэг юм гарч ирдэг. Био нүүрс. Зүгээр л хар цог гарч ирнэ гэсэн үг. Галгүй шатаахаар ингээ хар цог гарч ирнэ. Тэр бааснаас гарсан хар цогоор юу хийх вэ гэхээр аюултай хог хаягдлыг саармагч болно. Аюултай хог хаягдал хайсан бохор химийн хортой газарт авчид цацдаг. Тэгэхээр зэрэг тэр аюултай хог хаягдал химийн хоронд хорцсон газар өвс ногоо ургаж биологийн амьдрал сэргэдэм байл та. Тэгэхээр энэ биологийн одоо хөрс шорооны материал гаргаж авдаг ийм үйлдвэр байна. За тэр доор байгаа тэр ардгар том үйлдвэрийг бол омни процессор гэж байгаа. За энэ омни процессорын тухай манай ном дээр бас байгаа. За энэ юу гаргадаг юм бэ гэхээр өтгөн лагнаас цахилгаан гаргана. Цэвэр ус гаргана, халаалт гаргана, халаалтын уур гаргана. Тэгээ өшөө одоо барилгын үнс гаргана. За энэ нөхөр бол одоо Америк нэгдсэн улсад үйлдвэрлэсэн яг одоогоор бол одоо Дакар хотод тийм ээ. Дакар хотод нэг ширхэг ажиллаж байгаа. За бусад хотуудад одоохондоо омни процессорыг хэрэгжилж эхлэегүй одоо хэрэгжилж эхлэхийн өмнөх шатанд явж байгаа. За энэ одоо омни процессор бол Улаанбаатар хотын хэмжээнд бол жишээл сонгон хайрхан дүүргийг нэлтэн хангаж чадах тийм хэмжээний сонгон хайрхан дүүргийнхний бүгдээрнгийнх нь өтгий ялгацыг авч чадах хэмжээний тийм хүчин чадалтай шатагч машин байхгүй юу? Улаанбаатарт нэг 2 юм уу 3 байж ич Улаанбаатарын бүх одоо өтгөн шингэн цэвэрлэгдэх хэмжээний тийм хүчин чадалтай. За харин одоо хятад улсад яг одоо өтгөн ялгац, өтгөн лагаар ажилладаг том цахилгаан станцууд баригдаж байгаа. Омни процессороос хэд дахин том.
30-40 сая хүн амтай хотын бүх өтгөнөөр ажилдаг ийм зуухнууд ашиглалтанд орох гэж байна. Суурилагдж байна. За тэгээ Монголоос авж байгаа нөөцний хэмжээ багасаад байдаг. Цахилгаанаа юугаар гаргах гэж байна вэ? Баасаар цахилгаан гаргах гэж шүү дээ цаан чинь. Том одоо хотууд бол одоо хүн амынхаа баасаар шууд цахилгаан энерги гаргадаг ийм үйлдвэрүүд ашиглаж эхэлж байна. За ингээд цахилгаан станцууд өтгий ялгцаар ажилдаг болж байна. Зуух ажилдаг болж байна. Ингээд ирэхээр өтгий ялгцыг зөөдөг бизнес гэдэг юм цэцгэлт юм байна. Тэгэхээр өтгий ялгцыг зүгээр механик гар аргаар савнд хийгээд зөөх, за машинаар сорж авч жагаад өтгөрүүлж жагаад нийлүүлэх энэ төргээд янз янзын бизнес гарч ирж байгаа. Тэгэхээр энэ бизнесүүдийн тухай манай жорлонгийн өөрчлөлийн ном дээр байгаа. За манай ном дээр 3 төрлийн сорулдаг жорлон байгаа. За сорулдаг жорлон бол хамгийн одоо наадлын энэ шар сорулдаг жорлон бол Говь Алтай аймгийн 9 булаг суманд оюутнууд 7 хоногийн хугацаанд 350 мянган төгрөгөөр хийсэн жорлон. За энэ яаж 350 мянган төгрөгөөр болсон юм бэ гэхээр энэ ерөөсөл Монгол улсын та нарт тарааж өгсөн стандартыг харж байгаа л яг та нарт тарааж өгсөн стандартын дагуу тоо бодоол материалуудаа яг эсгээл залуучууд ингээд оюутнууд энэ жорлонг барьсан. Тэгсэн чинь 350 мянган төгрөгөнд болсон гэж байгаа байхгүй тэр орон нутгийнхаа аншаар. За тэр наадалд байгаа энэ дундалд байгаа энэ саарл жорлон бол Америкийн нэгдсэн улсын нэгэн дархан цаастай газар байгуулагдсан жорлон байгаа. За энэ яагаад ийм бүдэг саарл өнгөтэй байна вэ гэхээр тэр орчныхон гоо сайхныг жорлонгийн тим нэг содон өнгөөр гутаахгүй тулд яг тэр нутгийнхаа элс шорооны өнгөтэй тим нутгийнхаа шорооны өнгөөр будсан тим жорлон байгуулсан. За хээр хөдөө та нар одоо жишээлбэл шунхлаа компани салбарынхаа хажууд жорлон байгуулахаар боллоо гэж бодъё. Жишээлбэл жорлон хэтэрхий тод өнгөтэй байх юм бол хүмүүс ингээл зураг мураг авах гэхээр жорлон орчоод байна гэдэг тийм ээ л байл та тий. Тэгэхээр тэр яах вэ гэхээр тэр нутгийнхаа өнгөтэй адилхан жорлон байгуулах юм бол нутгийнхаа гоо үзэмжинд гутаахгүй их гой жорлон болдго юм байна. За энэ жорлонгийн тухай манай ном дээр байгаа. За наадалтын нэг 2-3 нөхтэй жорлон харагдаж байна уу? За энэ бол Африкийн Уганда гэдэг улс. Уганда гэхээр дандаа л муугийн жишээ та нар сонсч байсан баг. Уганда ч одоо жорлонгийн хувьсгалыг үнэхээр ганган хийж байгаа сайнны жишээд маш их орсон. Манай жорлонгийн өөрчлөлт гэдэг ном дээр Угандагийн гой жишээнүүд байгаа. За тэгэхээр энэ Уганда улсад нэгэн тосгон бас сумаараа өвчлөө салах байсан. Хүүхдүүд нь өвдөө салах байсан. Үе удам дамжиж өвчнөө салах байсан. Яасан бэ гэсэн чинь диатез гардаг, маажуур гардаг бүх үеэр нь тий. За тэгэл нөгөө нэг гидсний халдвар, нөгөө шар өвчин тий бидэрт тусдаг бүх өвчнүүд гар хөл амны өвчин. Энэ өвчнөөс ерөөсөө ээж нь салдгүй, эмээ нь салдгүй, хүүхэд нь салдгүй. Тэгээд ярьж байгаад эрүүл мэндийн зардалаа дийлэх байсан. Ажилгүй ядуу нөхдүүд ядарсан үедээ ярьсан байгаа байхгүй. Яаж энэ өвчин зовлонгоос салах вэ гэдэг. Тэгсэн чинь бүх өвчнийхээ шалтгаан нь жорлон байсан баг. Яг бол Уганда ч бас нэг говь цөл газар учраас нэг жорлонгоо яхаар амар гүнзгий ухт юм байна л да. 7-8 м гүнзгий ухдаг халуун орчинд өнөөх нь тэгээд нөгөө амианы хүчил мөсөл байнга уурч байдаг. Тэгэнгүүт нөхдүүд яаж хийсэн бэ гэхээр ерөөсөө 7-8 м гүнзгий жорлонг насан туршдаа бид ухаан хайчдаг. Насны жорлонтой болдог. Насны өвчин тусдаг. Үе удмаараа тэр өвчнөө тусаад идэв юм байна. Хідэн үеэрээ хэрэгэлсэн энэ жорлонгоо болоод цэвэрлэгддэг жорлонтой болъё гэж шийдсэн байна. Тэгээ яавал цэвэрлэгддэг юм бэ гэдгийг тосгоноороо ярьсан чинь гүнзгий нөхдөж жорлон хинч цэвэрлж чаддгүй юм байна гинэ. Шаланг нь хүрдгүү. Шаланг нь арай хийж хүрлэгээ соруулахаар ноцоос нь дийлдгүү. Ноцоос нь дийлээд арайхаас сорох гэхээр нөөх нь олон жил хоримтлагдсан гүнзгий юм дотор бүр хатуу чулуу шиг юм болцдог. Тэрийг зөөлрүүлэх гэж айгүй ус авчирч цутгадаг. Тэгээ нь усны мөнгөө нэмж төлөх хэрэгтэй болдог. Ингээд нөгөө соруулах үйлчлэгээ асар үнэтэй болсон. Тэгэхээр нөхдөөд юу гэж хэлсэн бэ гэхээр ерөөсө 2 м-с гүнзгий жорлон ухаа болёо. Айл болгон 2 м-с 2 м-ийн дотор л ийм сорулдаг жорлоо хий. Тэгээ 2 м дотор бол хатуураагүй чулуу олоогүй байхад нь гяс сорчин. Соруулах үйлчлэгээ айгүй хямдхан байх юм байна. Тэгээ хурдан сороод хямдхан соруулж яа гэх. Ингэж нөгөө цэвэрлэгддэг жорлоо хий гэж шийдвэр гаргасан. Тэгээ энэ жорлонгийнхоо моделийг бүр баталсан. Орон нутгаараа нийлээд баталсан. Тэгээ айл болгон тэр орон нутгийн айл болгон ийм жорлон хийсэн. Тэгээ энэ жорлонгоо яасан бэ гэсэн чинь цэвэрлдэг үйлчилгээтэй болж авсан. Орон нутгийн компанитай болж авсан. Жорлон барьдаг компанитай болсон, засдаг компанитай болсон, соруулдаг компанитай болсон. Тэгээ айл болгон цэвэрхэн амьдарч ирсэн. Эрүүл мэндийн зардал шууд буурж. За тэгэхээр манай энэ ном дээр бас септик танк буюу эсвэл төвлөрсөн одоо шугам руу холбогддог жорлонгуудыг яаж өөрчилж шинжилдэг юм бэ гэдэг жишээнүүд бас байгаа. За нийтийн жорлон жишээлбэл. За жишээлбэл та нар одоо би шунхлаа дээр жишээ авъя л та. Энэ наадлын энэ туалет гэдэг энэ энтхийн жорлон.
хааш хашаа 2 м квадрат талбай метр зайд барьж байгаа жорлон. Энэ жорлон зүгээр суултуурдаа яг сайхан бийдсэн энэ жорлонгийн ялгцсан септик танк руу ордог. Маш олон хүнийг багтаах хүчин чадалтай нийтийн жорлонгийн зориулалттай ийм жорлон байна. За энэ нийтийн жорлонгийн зориулалттай жорлон яадаг вэ гэхээр нарны цахилгаан станцаар хал, нарны зайгаар хална, нарны зайгаар гэрэлтүүлнэ, хүн орлоо гэрэл мэдэрнэ. Тэгээ зоосоор ажилладаг. Үүдэнтэй ингээд зоос зараад байж зоосоор ажиллана. Зоосоо тушаана. Хүн орлоо тэгэхээр зэрэг хүн орохоор яг үхээр гэрэл нь автоматар гасна. Бийцлаа, хүн бослоо, ус нь автоматар татагдана. Хүн гараад явлаа, шалаа өөрөө гочно. За ингээд цэвэрлэж байгаа юм. За тэгээд одоо би та нарын хэрвээ шатхуун түгээх станцад байсан бол би яах гэдэг нөхөр нэг септик танк тавиулж аваад нэг ийж орлон суулгаж аваад зоосыг аваад сууж байгаа юм шүү дээ. За тэгээд тэгсэн чинь ингэж байгаа байхгүй. Энэ жорлон ингээд гар утсаар удирдагддаг аппликейшнтэй. Энэ жорлон удирддаг хүн өрөөндөө сууж хахад зоос ч дөрчлөө ирээд зоосоо аваарай гэд гар утсан дээр нь дохио өрөөдөрнө. Оюун дотор байгаа бачгийн дотор байгаа ус ч дуусчлаа усаа нэмэрэй гэл аппликейшн дээр нь хүрээд ирнэ. Энэ хүн нэг нарны энерги чи хаглаа ажиллаа. Гэрэлтүүлээрээ гээл тэгэнгүүт гэрэл мэрэлж унтарчлаа гингүүд ирээд гэрлээ зосчихно. Тэгэхээр энэ жорлон хэн ажиллах вэ гэхээр инженерүүд ажиллуулдаг байгаа байхгүй. Эдгэг гэдэг улсад бол жорлон ажиллуулна гэдэг бол доод зиндааны ажил байсан юм байна. Одоо untouchable гэдэг одоо бүр ингээд тэр кастинг системийн хамгийн оролт байдаг системийг жорлон цэвэрлэгч нар гэж нэрлэдэг байсан юм байна л та. Тэгсэн чинь одоо жорлон нөгөө нарны энергитэй цахилгаантай мөнгө олдог ийм бүтээгдэхүүн болчихлоо. Одоо хин энтгэлт жорлон ажиллаж байгаа нөхөр дээд боловсролтой нарны зай ойлгодог, компьютер ойлгодог, гар утасны аппликейшн ойлгодог залуучууд энэ жорлонг ажиллуулж шүү дээ. Тэгэхээр энэ жорлонгийн тухай та нар уншаар их сонирхолтой жорлон байна. За тэр цаана одоо тэр бас ус татдаг жорлон байна. За бид нэг арай гэлдэг парта байшинд ороод нэг ус татдаг жорлонтой болноо. Арай гэлдэг бийдснаа. Нөгөө 100 грамм баасаа гарганаа. Тэгэнгүүт ингээл усаа татгаар нөгөөч нь доошоо орохгүй ингээд хөвөөд идэг ч гэдэг айгүй яндаргаатай. Дахиад усаа татна, дахиад хөвөөд идэг. Тэгэхээр бүр ховонгаар ус хийж байгаа л бүр айгүй ус хийж байгаа л нэг 100 грамм баасыг төрөх гэж бид нар бараг 10 хэдэн литр ус үрдэг тийм үү? Энэ юунаас болд юм бэ гэсэн чинь усны даралтаасаа болд юм байна. Зарим суманд ерөөсө цэвэр бохор усанд холбогдсон мөртлөө цэвэр усны даралт ерөөсө байдаггүй. Даралт муутай жорлонгоос ус татхаар ингээ ус нь гойжоол гэдэг мөртлөө баасаа гойжуулж чаддаггүй юм. Тэгэхээр зэрэг энэ байранд амьдарч байгаа хүмүүс жорлонгоо сайжруулах гэвэл яах ёстой вэ гэхээр усны даралтаа нэмэгдүүлэх ёстой байна л да. Тэгээ усны даралт нэмэгдүүлэгч гэдэг зүйлийг бачгийн дотор тавьчихлаа. Маш бага усаар өндөр даралттай ус гоожно. Тэр ус бол нөгөө басыг бол дорнд хүрээд аваад явчихдаг ийм байдлаар жорлонгоо үржилт юм байна. За зарим газарт бол ерөөсөө дэд бүтэцч байхгүй, септик танкч байхгүй, сорулдаг үйлчилгээч ирэхгүй, машинч хүрэхгүй тийм газар байна. За тийм газруудад жорлон яаж өөрчлөгддөг юм бэ гэж. За тэр цаатлын тэр нэг суултууртай жорлон байна. За энэ жорлон бол Америкийн нэгдсэн улсын ерөөсөө дэд бүтцэнд огт холбогдоогүй 6 давхар байшин дотор байгаа жорлон баггүй. За энэ яадаг юм бэ гэхээр би ингээд 6 давхарт нь ингээд бийцэж байгаа. Хүн орлоо гэрэл мэдэрлээ. Тэгээд намайг оронгууд ингээд шууд хөөс гоожод эхэлж байгаа. Ямар ч усгүй зүгээр хөөс гоожод эхэлж байгаа. Хөөс яаж байгаа юм бэ гэхээр тэр турбан дотор халтрахаа орчим үүсгэж байгаа юм байна. Халтрахаа орчим. Тэгээ хүн бийдсэн гууд нөгөөх нь доош нь гяс халтрыг гоож явуулчих юм байна. Тэгээ үнэртгийн зураг гоож явуулчих. Тэгээд бийдслээ халтрлаа. Тэгээд би бослоо, намайг босгоход хөөс нь зогсчихж байгаа байхгүй. Ямар ч үнэр байхгүй, ямар ч ус байхгүй. Тэгэл бийдсаа дуусчих. За тэр байшингийн подолд нь орж үзлээ. Эзэн намайг дагуулаа подолд оруулж үзүүлсэн. Подолд нь ингээд том ийм сэв шиг том ийм юунууд байж байгаа. Хөөх хөнгөтэй тийм авдар шиг юмнууд байж байгаа байхгүй. Тэр нь юу вэ гэхээр нөгөө бордоошуулагч танкнууд байж байгаа. Тэр бордоошуулагч танкны оролт нөгөө тарганы хөрөнгө шиг ашигтай бичил биетэд дэвсээд өгчихсөн. Хөөсөр хөөгдөд манай нөхдүүд ороод ирэнгүүт ашигтай бичил биетүүд тэр чинь идчихэж байгаа байхгүй. Идэнгүүт юу болох вэ гэхээр нөгөө ялцмагших эсэлтэх процесс явагдана. Ялцмагших процессор юу гарч ирэх вэ гэхээр бордоо гарч ирнэ, бас газ гарч ирнэ. Тэр нөгөө газын тэр бордоошуулагч танкнаас турбаагаар аваад дээш нь галтгооны хөрөөрөө холбогдсон байна. Галтгоонд орлоо надад кофе чанж өгтөө галаа асуулаа. Миний дөнгөс сайхан бийдсэн баасны газар надад сайжруулж. Тэгээ энэ байшин яадаг байшин бэ гэхээр усгүй бийдсэн гаднаас гал авахгүйгээр галаад хөлчдөг байшин баггүй. Bullet center гэдэг энэ супер байшин байна. За гэхдээ энэ жорлон жоохон үнэтэй цаа юу. Энэ жорлон одоохондоо манад орж ирэхэд арай үнэтэй. Яг гэвэл тэр хөөсөө гоожуулахдаа компьютер ашигладаг юм бэл. Энэ жорлонгийн бачгийг нь онгоолгоод үзэхээр дотор нь нөгөө нойтон савн
шингэн сав компьютер хоёр бийж идэв юм билээ. Нэг жижигхэн компьютер. Тэр компьютерэндээ л хамаг үнэн явчихдаг юм билээ энэ жорлонгийн. За тэр наадалтын нэг олон детальтай жорлон харагдаад байгаа. За тэр бол одоо вакуум жорлон гэж жорлон байна. Онгоцонд сууж үдсэн бол ерөөсө бүгдээр вакуум жорлонд бийцэж байгаа шүү дээ. Онгоцны жорлон бол гэл нэг ганцхан балга усаар л аваа явчихдаг шүү дээ. Хамаг юм. Гэхдээ гэрт ийм жорлон байхад ямар бага усаар авд юм бэ гэж боддог шүү дээ бид нар. Гэтэл тэр чинь вакуумынхаа хүчээр сороод авчиж байгаа юм байна л та. Тэгэхээр вакуумын хүчээр энэ маш хурдан маш балга усаар өтгөнийг зайлуулдаг жорлон бол ерөөсө агаар орох ямар ч боломжгүй зүгээр хадгах тийм хэмжээний агаарч орох боломжгүй ийм одоо битүү системтэй жорлон байгаа байхгүй юу? Тэгээ энэ вакуум жорлон сүүлийн үед юунд ашиглаж байгаа нөхөр автобусанд тавьчих. За вакуум жорлонтой автобуснууд чинь хаана очдог гэхээр наадам болно шүү дээ. Тэгэхээр автобус шууд вакуум жорлонтой автобус шууд очиод зогсно. Тэгээ тэнд хаана хүн амьтан бужигнжээ бүгдийг бийцүүлж бүгдийн мөнгөний хурааж аваад тэгэл яваад. Маш олон хүний баш эсийг даах хүчин чадалтай ийм жорлонгууд байдаг юм байна вакуум жорлон гэдэг. Хамгийн гол нэг ачаач юунтай байдг вөхөр усандаа л байдаг юм байна шүү дээ. Жорлонгийн одоо цэвэрлэх байгууламжийн ачааллыг нэмэгдүүлж байгаа хамгийн гол зүйл нь ус татдаг жорлонгийн усандаа байдаг юм байна. Гэтэл энэ вакуум жорлон чинь нэг хүний ялгцыг ганцхан балга усаар зайлуулж байгаа юм чинь зүгээр хэдэн мянган хүний ялгцыг бол тэр нэг автобусанд бол өлхөн аваад явчихдаг юм байна л да. Тэгээ ийм жорлон одоо сүүлийн үед бол аялал жуулчид маш их хэрэглэгдэж байгаа. За энэ хажуулт нэг юм дөрвөн харьцагтай жорлон харагдаж байна уу? За энэ бол яадаг жорлон юм бэ гэхээр бит битүү агаар орохгүй ус орохгүй юм хайрцаг байгаа. Шидэт хайрцагтай жорлон гэж манай номдор байгаа. За энэ бол агааргүй орчинд ажилдаг ашигтай бактериудыг агуулсан ийм септик танкын жорлон баггүй. Шууд хүн септик танк л гэсэн үг. Тэгэл дээр нь сул дураа тавиад суугаад бийцчихэж байгаа. Хүн бийцлээ шууд агааргүй орчин руу орлоо. Агааргүй орчинд амьдарч байгаа бичил биетүүдийн нөхдүүдийг хийдчихдэг. За энэ жорлон хэн зохион бүтээж байгаа юм бэ гэхээр энтгэгчүүд зохион бүтээж байгаа. Яагаад энтгэгчүүд зохион бүтээгээд байгаа юм бэ гэхээр энтгэгчүүд ч нөгөө жилийн 12 сарын 6 сард нь бороо ордог. Усны улиралтай, борооны улиралтай газар байхгүй. Тэгээ халуун оронд 6 сар бороо орвол юу болох вэ? За үер болно. Үер болохоор яах вэ? Хайлна. Хин хайлах вэ? За 0 хайлна. Хамгийн түрүүнд жорлон хайллаа. Тэгээд жорлон хайлахаар яах вэ? Хөрсөө бохирдуулна. Бид нар дээгүүр нь гიშгэн нүцтэй тий. Хүүхдүүд дээр нь тоглоно нүцтэй тий. За тэр тоглосон хөлний ууланд наалдсан тэр бохир хаана ирэх вүлээ? Гэрт ороод ирнэ. Гэрт орж ирээд яах вүлээ? Хоол ундруу орно. Тэгэл өвчин өсөн шүү дээ. Тэгээ хүүхдүүд чинь шавар шалбагийн дээр унж байгаа. Ийм учраас энтгэгт борооны улиралд хүүхдийн үхэл хамгийн өндөр байт юм байна. Яагтвэл борооны улиралд хүүхдийн өвчин тасалддаг. Инхээр зэрэг хүүхдийн амь насны асуудал байгаа ёстой жорлон гэдэг чинь тийм. Энэ жорлонгод өөрчлөхгүй бол хүүхдээ алдаад дуусч байгаа айлууд чинь яах вэ гэхээр бушуун жорлонгоо өөрчлөе гэж бодно. Ингээд жорлонгоо өөрчлөхдөө юу сэтгэсэн бэ гэхээр ерөөсөө бит битүү агаарч ордгоо уусч ордгоо юм бит битүү септик танкын дээр л бийцчих гэж шийдчихгүй юу. Тэгээ юм хайрцаган дээр сул төр тавьсан байна. Тэгээ агааргүй орчинд ажилладаг бичил битийг хүн хаанаас авдгийг? За агаартай орчинд ажилладаг бичил битийг нөгөө газрын хөрснөөс авдаг гэж би түрүү ярьсан шүү дээ. Урамлын үндэс байж байгаа тэр газраас авдаг. Агааргүй орчинд ажилладаг ашигтай бичил битийг хүн энэ эрдэмтэд хаанаас аваад байна? Хаана байдгийг тийм агааргүй орчинд амьдардаг бичил битүүд хаана байдгийг? Оронд байхгүй ч тэр чинь агаартай юм чинь. Та нар хоол иддэг үү? Хоол идэхээр талах идвэл яг бөксөр чинь талах гардггүй өөр юм гардггүй. Лоо идэнгүүт луун гараад ирдэг. Юу гардаг вүлээ? Маш их боловсрогдсон шал өөр юм гарч ирдэг шүү дээ. Хаана тэрийг задлж ботлоо боловсруулад байгаа юм? Ходоодонд. Тэгэхээр ходоодон дотор юу гэдэг вэ гэхээр агааргүй орчинд ажилладаг асар их бичил биет байдаг юм байна. Хоол орж ирлээ, хэрэгтэйгийн цус руу өглөө, хэрэгтэйгийн тархинд өглөө, хэрэгтэйгийн бүх системд нөглөө, тэгээ хэрэггүй 100 грамыг гаргаад. Өдөрт 1 кг хоол идэхэд яаж яана вэ? 100 грамыг л бид нар гадагсан гаргаж шүү дээ. Үлдсэн 900 грамыг яаж байгаа бид нар өөртөө хэрэглээд байгаа байхгүй. Тэр зэрэг ходоодон дотор малын ходоод, хүний ходоод, нохоо ходоодон дотор байгаа тэр асар хүчтэй бичил биетнүүд яаж яана вэ? Та нар 3 цагийн дотор бүх юм боловсруулчихдаг үстэй. Хоол идлээ 3 цагийн дараа өлсөөл ундаг. Тэгэхээр зэрэг яг энэ септик танкийг тэгж хийсэн байгаа хгүй. Хүн бийцлээ 3 цагийн дотор цэвэрлэгддэг. Ийм эрчимтэй ашигтай бичил биетүүдийг энэ дотор хийцэн ийм жорлон энтгэгчүүд бүтээсэн байна. За наадлын энэ майхан шиг жорлон харж байна уу? За энэ нөхөр бол Өөр хангай аймгийн Хужирт сумын нутагт байгаа DMD гэдэг компани 15 жил хэрэгжилж байгаа жорлон. За энэ жорлон яадаг жорлон юм бэ гэхээр ганцхан метр л газар ухдаг жорлон. Ганцхан метр газар ухлаа.
газрынхаа доор ингээд биологийн одоо тэ идэвхтэй зүйл дэвсэж өглөө. Тэр нь одоо хар ширэг байж болно, тэр нь одоо навч байж болно, тэр нь сүрэл байж болно, тэр нь үртэс байж болно. Тийм дэвсэж өгч. Биологийн орчин бий болгоод өгч. Дээрээс нь бийцлээ. Бийц болгондоо үртсэн юм уу, хатсан навчаа юм уу? Шанав шамгаар хийчихнэ. Тэгэл бийцсаад байна. Тэгэл дүүрчин. Дүүрхээр нь тэгэл битүүлэл, эс мэсээр бүтүүлэл, хайраг маргаар бүтүүлэл ингээд өнгө хөрс мөрсөө тавиал ингээд хар шороогоо тавиал ингээд хадгалчихна. 1 жил. Тэгэл хажууд нь дахиад 1 метр жорлон ухаад дахиад тэгж дүүргэнэ. Дахиад 1 метрийг ухаад дахиад тэгж дүүргэнэ. За нэг 2 жорлон дүүрснээ дараагаар эхлээд нөгөө анхныхаа нүх рүү очиод суулнаа. Олон газар нүх угаж чадахгүй юм чинь. Анхныхаа нүхийг нэг жил хагасын дараа суллахад тэр нь зүгээр хар шороо болцсон байна. Бор шороо болцсон байна. За яагаад гэхээр ингэж юм. Нөгөө байгалийн цэвэрлэгч нар чинь нарны гэрэл тусдаг, хөрс нь халдаг тийм газар үлчдэг юм байна. 2 метрийн гүнд хар шороо байдаггүй шүү дээ бид нар мэднэ. Тэр чинь daarаад тэнд үржихгүй байхгүй. Нийт 1 метрийн гүнд болохоор нарны гэрэл тусаад тэр орчин чинь дулаацаад ирэхээр дулаан орчинд нөгөө ашигтай бичил бид чинь үржээд бидний бааш хэсэг идэд юм байна. Идээд юу болох вэ гэхээр буцаагаад хар шороо болгоно. За ингээд маш богинохон нүхтэй учраас, маш гүйхэн нүхтэй учраас маш цэвэрхэн амьдардаг. Тэгээ ийм жорлонтой одоо 15 жил болж байна. Энэ жорлонд бийцсуулаад жуулчдыг хоногийн $130 аваад байлгаад байна. Маш тогтоо. Гэхдээ энэ жорлон чинь нөгөө ганцхан метр гүнзгий учраас яах вэ гэхээр нөхрүүг ингээ харахаар чи хамаг юм харагдана да. Тэрийг харахгүй тулд юу хийж өгсөн байх вэ гэхээр тэр доор нь харж байгаа өстой шал хийгээд өгсөн байна. Тэгээ шалан дээрээ сайхан суултур хийгээд өгсөн байна. Суултур дээр сууж байгаа юм бол тэр яг тэр доошоогоос аваад хараад байхгүй шүү дээ, тийм үү? Тийм учраас тэр нөгөө малчны нөгөө нэг таарам жорлонд бийцэж байгаа юм шиг бүх юм хараад байхгүй шүү дээ. За ингээд айгуу сайхан цэвэрхэн жорлоо эцэндээ энэ жорлогоо зүгээр л ингээ өргөд аваад нүхэн солиод байрлуулчихдаг. Ийм маягаар 3хан нүхийг ээлжлээд энэ жорлонг бол маш сайхан цэвэрхэн ажиллаж байгаа юм компани байна. Дараагийнх нь яг үлээ. За бид нар хөдөөний таарам жорлонг одоо сая хөдөө орон нутагт явахдаа их ярьж явлаа. Хөдөө бол зүгээр жирийн 1 метр нүх ухдаг тэр нүхнийх нь хэмжээ бол яг зөв. Ганцхан юу нь буруу байдгүй гэхээр өтгөн шингэнээ хойлоод ерөөсөө юу гарч болохгүй, юу гарч буураш болохгүй. Ингээл ил завааруулаад байгаа нь айгу буруу байгаа байхгүй. Тэгэхээр энийг бид нар яаж болох вэ гэхээр ширгэн жорлон хийж болох юм байна гэж хөдөө. Тал поошиг тайраад ёроолд нь ингээд нүхийн цоолж өгвөл шээсээ тэр нөгөө шээс хортой учраас шээсийг ингээд газрын гүн лүү хоргуужуулж шингээх эс хайрны давхар тавьж өгнө шээснийхэн дор. Тэгээд хүн дээрээс нь шууд бийцчихнэ. Бийцлаа гэхэд нөгөө хар шороон дээр бийцэх хэрэгтэй шүү дээ. Цомныхаа оролд хар шороо хийж өгнө. Хар шороон дээр бийцсаад атга хар шороо хийгээд атга хар шороо хийгээд. Жишээлбэл атга хар шороотой ер нь нугын хажууд байгаа нэг суудан хар шороо авчираад тавьсан байхад бол энэ нэлээ удна. Суудан хар шороо одоо 3 суудан хар шороотой бол бүр жилээ даачих юм билээ. За ийм байдлаар энэ хар шороо гаргадаг жорлон юм. Тэгэхээр өтгөн маань шингэнэн салаад явцсан өтгөн маань хар шороотой холдохлоор хар шороон дотор байгаа нөгөө ашигтай бичил бид чинь бас юм маань идээд бүр баярлал байж штэ. Тэгэхээр энэ бас маань эргээд хар шороол болчихно. За ийм жорлон бол хөдөө хийж болох юм байна гэж бид нар ярьж явсан юм. За мөн одоо манай жорлонгоо хөрслийн ном дотор бол септик танкны их олон жишээ байгаа. Септик танк гэдэг юмыг нэг ойлгочих юм бол маш зөв ажиллуулаад сурчих юм бол өстой хайр хүрмээр цэвэрлэх байгууламж байгаа байхгүй юу? Яагаад тэгэхээр энэ дотор чинь нэгдүгээр даац авч чадна, олон хүнийг ажилуулж амьдруулж чадна. Дээр нь чинь цаашаага нэг ашигтай бичил биетээ үргэлж хооллоод сайхан явуулж чадах юм бол байгаль руу аягүй сайхан цэвэр ус нийлүүлж чадчихна. За ингээд сүүлийн үед бол септик танкийг олон янзаар хийдэг болсон. Тэр нэг хар өнгөтэй борингийн септик танк бол Тайландд хийсэн септик танк байгаа. Нарны гэрэл тусахын тулд ингээ хар өнгөтэй болгоцсон. За ингээд улам сайхан халааж маш хурдан тэр бактериудыг өхүүлэхийн тулд нарны зайд холбогдсон ийм 2 төмөр утсыг голд нь хийж өгöd тэр голд нь ийм төмөр пүршиг байрлуулсан байна. Тэр төмөр пүршээд хориод нөгөө ялгцсан маань явж итэр халаад тэр халуун орчиндөө бичил биет нь илүү хурдан ажиллаа хийгээд илүү хурдан цэвэрлээ гаргацдаг. Тэгээ ганцхан тооны даацтай ийм хар поошигтой байж хад 5 үнэтэй ам бүл бол аягүй сайхан 50 амгалан амьдарч болохоор ийм септик танк хийсэн маань. Цаана байгаа тэр нэг үлээсэн гүзэр шиг юм харагдаж байна уу? Тэр бол нэг хаймар септик танк баггүй. Зүгээр л дугуйны хаймар олгоо шиг тийм септик танк. За энэ яад юм бэ гэхээр нэг 10-аад айлыг холбогдсон зураг нь энд байж байгаа. За зарим газар бол бүр малчин айл нь малынхаа баасыг хүнийхээ баастаа нийлүүлээд энэ септик танк руугаа холбогдсон байж байгаа.
За энэ септик танкын дотор нөгөө юу гэхээр чинь зүгээр хаймран ачаад аваад явждаг. Портер шиг машин дээр бол хоёрыг ачаад аваад явждаг ийм эвхэгддэг юм байгаа байхгүй юу? За энэ эвхэгддэг нүхрийг очоод ингээд суурлуулад ёроолт нөгөө нэг ашигтай бактери хийж өгчөөд ашигтай лагаа хийж өгчөөд тэгээд дээрэс нь бийцэн. За бийцээ сайхан явж тэр наранд энэ нүхэр чинь халаад хар өнгөтэй учраас ингээд дотор нь ингээд ялцмагчих процесс явагдаад тэгээд мета хий ялгарна. Ерөөсөө басыг задлаа гэхэд хий ялгараад байгаа байхгүй био хий ялгарна. Тэр био хий ялгараад ирэнгүүт нь чинь уутан түнтэйгээд мэдэгдэн штэ. Түнтэйгээд мэдэгдэнгүүт нь дахиад юм хаймран хий салгаж авдаг уутанд хийг нь салгаад авчихна. За ингээд энэ юунаас нэг 5-6 удаа ийм уут газ гарч ирлээ гэж бодъё. Тэнгүүд энийг ажилуулдаг энэ септик танкыг ажилуулдаг залуу 3 янзаар мөнгө хийчих. Айлуудаас бохрын мөнгө авчиж байгаа. А газад үрээд ирэхээр хаймар уутанд газаа хийж зараад айлуудад газ зараад мөнгө олчиж байгаа. За тэгээд энэ нөхрийнхээ нөгөө септик танкны оролт лаганд үрээд ирэхээр тэрийг авч уудлаад помидор зарах хөрс гэдэг ингээд зарчиж байгаа. Одоо соёлж зарж байгаа хөрс шиг тийм л хөрс гаргадаг байхгүй юу? За ийм маягаар септик танк хийж байгаа. За манай Монголд бол септик танкны өөрийн гэсэн нэг патенттай хүн яваад байгаа. За та нар телевизээр сүүлийн үед харж байгаа басан дорж өгшгээд утсын энд өвччихсэн 99.116539 гэдэг. За энэ хүн болохоор бас Монголын нөхцөлд өөртөө туршаад одоо шинэ технологи их сургууль дээр туршилтанд явагдаж байгаа. За энэ хөгжлөөр гэдэг нэртэй септик танкийг хийсэн байлаа. За тэр хүнтэй бол холбогдож энэ септик танкийнхаа мэдээлэл авчихсан. Өнөөдөр ирэх болсон дорж өгш. За манай Монголд бас зах зээлд септик танк нийлүүлж байгаа 2-3 компани байна. За Атмор компани септик танк гэдэг янз янзын арцмаар Монголдо үйлдвэрлэсэн ийм танкер септик танк хийж байгаа. За бас өөр 2-3 компани байт юм билээ. За нэрийн зарим нь мартчих. УГТАЖ гэж нэг компани байгаа. Бас бусад компаниудын септик танкийг оруулж ярьж байгаа. За манай номон дээр одоо цэвэрлэх байгууламжийн тухай нэлээд хэдэн жишээ байна. Түрүү би цэвэрлэх байгууламжийн ерөнхий зарчмаа ярьлаа тийм. За цэвэрлэх байгууламж гэдэг зүйлийг нэлээд сайн ойлгож авч чадах юм бол бид нар юуг бид нар цэвэрлэх байгууламжийн хаягдал руу хийх вэ, юуг хийхгүй байх вэ гэдгийг маш сайн ойлгож авна. Тэгэхээр ямар химийн бодистой ажилладаг танай байгууллагын хувьд бол цэвэрлэх байгууламжид химийн бодис нийлүүлэхгүй байх тийм одоо үүрэг хариуцлага хүлээж байгаа. Тийм учраас химийн бодистой хог хаягдлыг яаж сармагжуулж ээж цэвэрлэх байгууламжтай систем рүү нийлүүлэх вэ гэдгийг бол маш сайн ойлгож авах хэрэгтэй. За тийм учраас энд манай одоо номон дээр одоо төв цэвэрлэх байгууламжийн жишээ, Сингапурын цэвэрлэх байгууламжийн жишээ. За цэвэрлэх байгууламжроо хаягддаг хог хаягдлыг, усны хог хаягдлыг ялангуяа шингэн хог хаягдлыг яаж хэмждэг юм бэ, хаана хэмждэг юм бэ гэдэг тэр заалтууд байж байгаа. Тийм учраас манай номон дээр ялангуяа тэр усны тухай хууль гэдэг гарчийг унших юм бол үйлдвэрлэл гэдэг бол ямар хариуцлага хүлээдэг юм бэ гэдгийг та нар харах боломжтой. За нэгэнт бид нар жорлонгоо өөрчлөе гэж байгаа юм чинь өчүүхэн жижиг юмнуудаа хүртэл өөрчлөх хэрэгтэй байна. Одоо жорлонд хийх ёстой хамгийн анхны нэг өөрчлөлт бол ялаагүй байх тийм үү? Тэгэхэд ялаагүй байхад зориулсан ийм жижигхэн одоо хямдхан ийм одоо суултурууд байдаг юм байна. Бийцлаа доошогоо баашээс маань унлаа тэнгүүд буцаад ингээ хаагдчихдаг. Ёроолоос ингээ хаагдчихдаг. Тийм одоо суултурууд одоо манай номон дээр байж байгаа жишээнүүд нь. Тэгэх юм бол зүгээр л ялаагүй болсноороо ялаагаар дамждаг халдвар төвчин зогсож эхэлж байгаа. За тэгээд зүгээр жирийн суултур хийгээд таг тавьдаг болоход л нөгөө ялаагүй болчих шүү дээ. Таг тавьдаг. Тэр суултур жишээлбэл нойлдоо бид нэгэнт хийж байгаа бол хийчих хэрэгтэй. Суултурнаас болоод юу болж ийнө вөхөр манай нутгийн шийдэлсэн болол нэг 100-аад жорлонг туршилтаар хийж үзсэн. Тэрэн дотор ингээд суултуртай жорлон гэсэн тэр нөгөө гоо алтай нөгөө шар жорлон гэж дотор тал ингэж харагдчихжээ л да. Суултуртай жорлон хийсэн хүнээ ингээд очиход зүгээр ганцхан жилийн дараа очиход биеийн нэрүүл болчихсон таргалцсан байж байгаа байхгүй. Уу яагаад таргалцсан бэ гэсэн чинь гоод нөгөө хөл муу болохоор суултургүй жорлон дээр удаан сууж чаддгүй. Тэгээ хоолоо хасаад байдаг байсан. Тэгээ тижээлийн дутагт ороод байдаг байсан. Тэгээд суултуртай болсон чинь харин тааваараа идэдсээ сайхан байна гэж. Тэгээ хоолоо хасдаг хүний өвчнгүүд ч янз янзын өвчин байгаа шүү дээ. Цөсний өвчин байгаа, ходоодны өвчин байгаа. За тэгээд тижээлийн дутагдлаас болоод зүрх судасны өвчин рүү орно. За хамгийн ноцтой нэг өвчин бол нойр бочирхаа байгаа шүү дээ. Одоо энэ оюутан хүүхдүүд дандаа нойр бочирхаагаар өвдөд байна гэдэг чинь сургууль дээр нь нойлон заваа учраас бие засгаасаа хашраад юм идэхгүй яваад байгаа байхгүй. Тэр юм идэхгүй яваад байгаа хүүхд чинь өөрөө өөрийгөө л идэв шүү дээ. Эргээд тэр нөгөө эд эсэнд чинь хэрэгтэй юм а өөрөөсөө л гаргаж байгаа шүү дээ. Ингээд нөгөө нойр бочирхаа болоод идэг. За одоо жишээлбэл бид нар жорлондоо бас юу хийх ёстой вэ гэхээр бариул хийх ёстой.
замд нөгөө хэдхэн сайхан 2-3 сайхан бариул хийгээд өгчгтэл бид нар хөгжлийн бэрхшээлтэй хүн, жирэмсэн хүн, ахмад хүн, хөл муутай хүн, шархтай хүн тийм хүмүүс тусалж байгаа юм баггүй. Хөрсний дараа ч гэсэн бид сууж чаддгүй шүү дээ. Бүр эмэгтэйчүүд бүгдээр л мэднэ. Тэгэд ганц бариул байдаг бол хичнээн сайхан энэрэнгүй жорлон байх байх тийм үү? Тэгэхээр зэрэг ийм одоо зүйлүүдийг жоохон юмнуудыг хийж өгөхөр жорлыг энэрэнгүй болдго юм байна. Тэр нэг жижигхэн хүрц байна. Тэр хүрц бол бас жорлон гэж. Хаана хэрэглэх жорлон байж болох вэ? Тэгэхээр хэрэглэх жорлон байж болох. За ойд ялангуяа дархан цаастай газар ойд аялж байгаа үед заавал хүрц авч яв гэдэг юм билээ. Яагаад гэсэн чи ойд баавга байдаг гэнэ л дээ. Баавга хүний баасыг үнэрлэж очиод бариад авт юм байна. Тэгэхээр зэрэг ил бийдсэн гэдэг чинь байгалыг бохирдуулахаас гадна 8 наснд аюултай гэж байгаа байхгүй. Яагаад гэвэл тэр нөхөр чинь ил юмнууд чинь үнэрлж явж байгаад баавганд төгөгддөг. Би өвсгөлд ингээд нутаг орондоо очихоор манай өдөөний ах トゥ нар тэгж баавганд төгөгдөд, ингэж баавганд төгөгдөд гэдэг аимшигын кино шиг юм ярьдаг байхгүй. Нөхдөө дандаа ил бийдсад яваад байгаа байхгүй. Хүрз байхгүй. Тэгэхээр зэрэг яах ёстой гэхээр бид нар хүрз авч явах ёстой. Тэгээ хүрзээр бид нар жохон газар нэг төө иртэй газар ухаад тэргээ бийдснээгээ булчаад явж явах хэрэгтэй байна л да. Муур шиг тийм цагаан цэвэрх явж явах хэрэгтэй байна. Муур ч бас амиа хамгаалж баасаа болдго юм билээ шүү дээ. Зүгээр нэг цэвэрхэндээ ч биш. Тэгэхээр зэрэг яаж юм уу гэхээр энэ хүрд чи хоёр ажил хийгээд байгаа. Нэгдүгээр байгаль орчны маань одоо тийм баасан дээр гიშгүүлэхгүй, заваар болохгүй ил сайхан болгож өгж байгаа. Амь насын маань хамгаалаад байгаа. Гуравдугаарт яаж юм нөхөр нөгөө жинхэнэ байгалийн цэвэрлэгч нар чинь яг өнгө үрсний доор байгаа шүү дээ. Тэр өнгө үрсний доор байгаа ашигтай бичил биетүүдэд бидний эдхиймээ өргөж өгч байгаа байхгүй юу? Эдхиймээ өргөж өгчөө болчихж байгаа. За ингэж бийдсэх юм бол бид нар хар шороо үйлдвэрлэхэд тусалж байгаа юм байна. Зүгээр нэг цэвэрхэн бийдсээ зогсохгүй. За жорлон өөрчлөн гэдэг ажил бол ганцхан хүний хийдэг ажил биш юм байна. Ганц компани хийх ажил биш, ганц айлын хийдэг ажил биш. Ястай жорлон өөрчлөлтөөр ганц хүн гал болохгүй гэдэг чинь яг үний юм байна. Ганц мод гал болохгүй, ганц хүн айл болохгүй гэдэг чинь жорлон өөрчлөх одоо хамгийн одоо хэрэгтэй үрээ. Одоо жорлон өөрчлөгдөхгүй байгаагийн ганц шалтгаан тэр юм байна. А жорлон яаж өөрчлөх ёстой вэ гэхээр зохион байгуулалтанд орж иж олуулаа нэмжиж өөрчлөх ёстой байна. Ер нь жорлонгоо өөрчлөсөн улс орнуудыг харахаар төрийнхэн зохион байгуулалт байна уу, хувийн хвшлийн зохион байгуулалт байна уу, нутаг орноороо хийсэн зохион байгуулалт байна уу, их олон хүний хүчээр хийсэн байт юм байна. Манай Монголд ч гэсэн энийг хийсэн жишээнүүд байгаа. Тэгээ энэ жишээний нэг нь одоо миний хичээлийн дараа та нарт хачин гоё хичээл зааж өгнө. За олон технологиуд та бүхэн сонгож энэ номон дээрээс уншина, хүмүүсийн ярианаас сонсно. Тэгээ хамгийн гол нь одоо технологи сонгоно гэдэг асуудал дараа тулгарна. За технологи сонгохдоо бид нар хэд хэдэн зүйлийг анхаарах хэрэгтэй. Хамгийн түрүүнд бид нар ганцаараа технологи сонгож ерөөсөө болохгүй. Та хөршүүдтэйгээ ярихгүйгээр ганцаараа технологи сонгочвол ашиггүй танд ч ашиггүй, хөршүүд чинь ч ашиггүй. Яг л бүгдээрээ тэр хаваа ирүүл болгоё, бүгдээрээ худаг усаа цэвэрхэн байлгая, бүгдээрийнхээ жорлонгийн ялгцыг гол руугаа хийхгүй байвал бүгдээрээ нийлж сууж байгаа технологи ярих хэрэгтэй. Тэгээ технологи бид нар сонгохдоо яг хэдэн хүн орохын энэ жорлонд тэр зэрэг хүчин чадалтай юм хийхийн хэдэн жорлон өөрчлөх гэдэг юм. Энэ тоогоо мэдвэл технологи маш зөв сонгоно. Зохион байгуулалтанд орж иж бид нар тэр технологи чинь зөв сонгоо. Та нар сая спотон дээр угаасаа нэг шууд яриад илээ шүү дээ. Олуулаа нийлээд сорулдаг юм чинь бол бидэрт ашигтай байна гэж шууд ярьсан шүү дээ, тийм. Тэр чинь энэ багхгүй. За хоёрдугаарт нь технологиос гадна нэгэнт олон хүн нийлж технологи өөрчлөн гэж байгаа юм бол за энэ уучлаарай энэ утсыг авчмаар л утас болгоод. Бид нар айгүй хүртээмжтэй. Би дуудахаа байлаа уцаахаа байл. За уцаа гэсэн юм. Авцаа авалт болно гэсэн үг. За тэгэхээр хүртээмжтэй. Жорлонгоо бол бид нар сонгохдоо хүртээмжтэй технологиг сонгох хэрэгтэй. Хүртээмж гэдэг чинь хамгийн түрүүнд юу юм бэ гэхээр ерөөсөө мөнгө. Бүх хүний төлж чадах цэвэрлэгээний үйлчилгээ хэд байх юм бэ? Бүх хүний арчилж чадах жорлонгийн одоо тийм үн төлбөр хэд байх юм бэ? Тэрийг бид нар асууж ээж бүх хүн удаа дараа цэвэрлүүлж чадах, удаа дараа цэвэрхэн байлгаж чадах тэр мөнгөний төлж чадах тийм жорлонг байгуулж ээж бид нар хүртээмжтэй жорлон гэдэг юм бий болох юм байна. Тэгээ хамгийн гол нь хөрсөө мэдж сонгох хэрэгтэй. Хөрсөө мэдж сонгох юм бол бид нар тэр одоо жишээлбэл шар шороотой өрсөнд жорлон байгуулах гэдэг юм бол шар шороо гэдэг чинь тэр чигээр байгалийн паалан баггүй. Паалантай тийм орчинд авчиж бийдчих юм бол тэр шээс хизээж доошоо шингэхгүй, угаас хизээж доошоо шингэхгүй, ялзраад өмхийгэл ногоорол дуусна. Тийм учраас тийм газарт бол бид нар хөрсийг сэрэгжүүлж өгөх, ээлтэй тавьж өгөх, хайрга тавьж өгөх те шар шороо тэр паалангаас нь жоохон холдгож өгөх ийм ажлуудыг жишээлбэл хийж иж жорлонгоо хийд юм байна.
За нэг асуудал байгаа. Ерөөсөө бид нар анхнаасаа жорлонгоо өөрчлөе гэж байгаа цэвэрхэн жорлонтой болъё гэдэг зорилгыг бол маш тодорхой тавих хэрэгтэй. Одооны бидний жорлонгийн болохгүй байгаа хамгийн гол зүйл бол энэ жорлон цэвэрлэгдэхгүй байгаа байхгүй юу? Насаараа цэвэрлэгдэхгүй байгаа. Тэгэхээр зэрэг бид нар байгалаач бодсон, хүнээч бодсон, хүүхдээч бодсон цэвэрлдэг жорлон хийнэ гэдэг зорилгыг анхнаасаа тавьж байгаа учраас энэ жорлонд бид нар хэн цэвэрлэх юм бэ гэдэг асуултыг шууд тавих хэрэгтэй. Хэн цэвэрлэх юм? Чи цэвэрлэх юм уу? Би цэвэрлэх юм уу? Хөршихийн жорлон нэг сайхан ааштай бүгд орж өөртөө цэвэрлээд байх юм уу тийм байхгүй шүү дээ. Бид нар хөршихийгээ бодохоо өөрийнхөө ч цэвэрлэх юм чинь тийм. Тэгэхээр бид нар жорлонгоо өөрсдөө энэ жорлон хэн цэвэрлэх вэ? Энэ жорлон цэвэрлэх ажиллах хүч манай нутагт байна уу? Энэ жорлон цэвэрлж болдог тийм жорлон хийхэд тулд ямар жорлон сонгох вэ гэдгийг л аюулсаа бодох хэрэгтэй. За ингээд манай нутгийн шийдлийн гаргасан алдааг бас гаргаж болохгүй. Бид нар бол одоо ч зам дээр Багнуур орох зам дээр бензин колонкны хажууд бид нар био жорлон байгуулсан байхгүй юу? Тэгсэн чинь тэр био жорлон хинч цэвэрлэхгүй байсан. Ганцхан автобус хүн ирэл дүүргээ айтсан. Тэгэл нөгөө био жорлон дүүрсэн тэгэл төгжигдсэн. Тэгээ хин нэг хүн очоод цэвэрлжүүл болно дараа нь тэр жорлон ашиглалтанд орох гэдэг. Гэтэл Багнуур даяараа хаагаад хөрц барьж био жорлон цэвэрлэх хүн олддгүй юм бэл. Мөнгө өгье гэсэн ч олддгүй юм бэл. Тэгэхээр орон нутгийн соёл гэдэг бол ноцтой байгаа тийм ээ Монгол хүний соёл гэж. Хизээж хурц барьж баас цэвэрлэхгүй гэсэн хүнийг бол бид нар хүлээгээд яах вэ тийм үү? Шууд тэр сургалтын юм уу эсвэл тэр септик танкийг тавилсан амар байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг бид нар тэр соёл гэдэг юмдаа тааруулж жорлонгоо сонгох хэрэгтэй байл. Хэн цэвэрлэх вэ гэдэг. За дээр нь бид нар нутаг орныхоо дэд бүтцэн тааруулах хэрэгтэй. Жишээлбэл цэвэрлэх байгууламж байхгүй газар сурвалдаг жорлон байж юусоо болохгүй. Яагаад гэвэл соруулчлаа тэгэд хайчих юм тийм үү? Цэвэрлэх байгууламж байхгүй юм чи хайчих юм. Гадаа ил асах юм уу тийм? Тэр нүхэнд байсан бактерийг хөрсөн дээр ил гаргаж асгах гэсэн үг шүү дээ. Тэгж болохгүй учраас тэр дэд бүтц байгаа газараа дэд бүтцэндээ тааруулж жорлон хийнэ. Төрөнөөс хойш бид нар ярьсан шүү дээ нөгөө био жорлон хийждэг. Био жорлон авах дэд бүтц байхгүй. Үйлдвэр байхгүй бол бид нар яах юм бэ л гэдэг байгаа шүү дээ тийм үү? За мөн одоо жорлон хийлгэх гэхэд улирлын үйлчилгээгээд ойлгож хийнэ. Септик танк сонголоо гэхэд улирлын үйлчилгээ гарч ирнэ гэж би түрүү яриадсан. Ямар үйлчилгээ гарч ирнэ гэлээ? Хавар оллоо бичил биетнүүдийг ам орох цагаар нь амьд бичил биетнүүд нэмж нөгөө лагаа багасгаж авах хэрэгтэй шүү дээ. Тийм ээ? Бичил биетнүүдийг амьд байлгах гэж нэг ажил гарч ирнэ шүү дээ биднэрт. За хамгийн гол нь тэгээд ямарваа нэгэн технологи бид нар сонголоо гэхэд тэр нь орон нутгийнхаа бизнест хэрэгтэй л байх хэрэгтэй. Хэн нэгэн бизнест хэрэггүй технологи сонгочхоор хэн ч хэл цэвэрлж өгдөггүй байлээ. Тэгэхээр зэрэг орон нутагт энэ чинь ямар бизнес авчрах юм? Энэ орон нутгийн бизнесийн ямар бизнесүүдэд хэрэгтэй? Тэр бизнесүүдэд хэрэгтэй жорлонг бид нар авч иж бизнес ихнэр л жорлонгоо цэвэрлүүлнэ. Бизнес ихнэр л жорлонгоо засуулнаа. Бизнес ихнэр л жорлонгоо шинжлүүлнэ. Тэгээс өөртөө бид нар хизээш тэрийг хийдгүй юм байна гэдэг бол олон жилийн олон аймгийн олон улсын түүхтээс хараад байна. Тийм учраас хамгийн сайн технологи бол бизнес болж чадах технологи гэж үздэг юм байна. За ингээд бизнесийн тухай бид нар дараа дахиад ярилцсан. Тэр хичээл дээр дахин уулзлаа. Түр баярлалаа.